Тэр хурлын нар хүнсний болон үрийн улаан будаа бүх төрлийн будаа элсэн чихэр ургамлын цэцэг гайлын болон нэмэгцэн өртгий албан татвараас чөлөөлөх хуулийн цэцлийг улсын хурлд өргөн мэдүүлэхээр шийдвэрлэлээ. Энэ нь хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний үн хангамж нийлүүлэлтийг тогтвортой байлгах зорилготой гэж тайлбарлаж байна. Улсын хурлын чуулганаар татвараас чөлөөлөх засгийн газрын хуулийн төслийг хэлэлцэн баталвал татварыг 2020 оны 3 дугаар сарын 1-ээс 2020 оны 6 дугаар сарын 30-ны өдрийг хүртэл хугацаанд чөлөөлнө гэсэн. За дэлхийн зах зээлд буудааны үн өндөр байгаа учраас ийм арга хэмжээ авч байгаа гэж тайлбарлаж байна. Арсын албаны улс болоод дэлхийд дахинд бол буудааны үн бол одоо өсөж байна. Өндөр үнэтэй байна. Тийм учраас энэ бол одоо бас тодорхой хэмжээний зөксөл шаардлагатай. Тийм учраас импортоор орж ирж байгаа буданы одоо үнийг харгалзан үзээд дотоодынхон гурил гурилан бүтээгдэхүүний үнийг өсгөхгүй байхын тулд гурил үйлдвэрлэх зорилтоор орж ирж байгаа улаан будан, гайлийн болоод нэмүү үртгийн албан татварыг чөлөөлөхөөр засгийн газар шийдсэн. Өнгөрсөн онд улсын хэмжээнд 30 орчим мянган га талбайн ургацыг хураан авч чадаагүй. Тиймээс 2020 оны хэрэгцээт гурилаа дотооддоо үйлдвэрлэх нөөц бүрдүүлэхэд 60 мянган тонн, хаврын тариалалтад 15 мянган тонн буудай дутагдана гэж мэдэгдэж байна. За хэрв татвараас чөлөөлчихвөл гурилын үн өсөхгүй гэсэн амлалтыг гурил үйлдвэрлэгчид салбар яамд өгсөн байна. Аж ахуйн нэгжүүд өөрсдөө одоо ингээд судалж байгаа л өөртөө аль өөр ашигтай гэсэн зах зээл эсэл оруулна шүү дээ. Тэрийг л бид нар аж ахуйн нэгжүүдэд заахгүй шүү дээ. Улаан будаа бүх төрлийн будаа элсэн чихэр ургамлын тасыг татвараас чөлөөлөх хуулийн төслийг улсын хурлд өргөн барина. За эрх хаврын чуулганаар хэлэлцэнэ гэсэн. За гэхдээ хууль батлагдах хүртэл импортын будааны татварыг 2 сараар хойшлуулж авахар болсон гэж салбарын сайд мэдээгдэж байна. За өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнд